эрэгсэлтэй компани. Эрэгсэлтэй хязгаарлагдсан төрөстэй компани анх засвар ашиглалтын хэсэг нэртэйгээр 1978 оны 7-р сард Эрдэнэ төлтрийн орон сууцны удирдлагын газрын харьяанд ажиллаж эхэлсэн. Улмаар үйлдвэр үндсэн барилгуудын ашиглалтыг сайжруулах, нийгэм соёлын зарим барилга байгууламжийг барих зайлшгүй шаардлагыг үндэслэн засвар ашиглалтын хэсгийг 1982 онд барилгын цех болгон шинчилсэн юм. Тус цехийн үйлдвэрлэл явуулах өөрийн баат сурыг бэхжүүлэн ажиллаж, автомат болон цахилгаан, гар болон суурийн тоногт хөрөмжүүд, модон болон хуунцар хаалга, цонхны үйлдвэрлэл, бетон сүргийн үйлдвэрлэл бүхий байгууламжтай барилгын иж бүрэн ажил хийх чадвартай 240-д ажиллахсдыг байнгын ажлын байраар хангаж ирсэн. 2007 оноос барилгын цехийг Эрдэнэ төлөвлөр хязгаарлагдсан хариуцлага компани Охин компани эрсээ хязгаарлагдсан хариуцлага компани болгосон. Одоо их барилга угсралтын засал чимэглэлийн метал хийцэн гэсэн хэсгүүдтэй мужаан цех болон бетон зурмгийн үүсэл вакуум цонх хариуцсан туслах аж ахуйн нэг алавтай 4,600,000 төгрөгийн хөрөнгөтэй болж өргөжин ажиллаж байна. Тус компани 2007-оос 2012 онд улсын болон орон нутгийн төсөвд нийт 2,838,491.9 төгрөгийн татвар төлсөн байна. 2010-аас 2011 онд тэргүүний татвар төлөгч байгууллага, 2012 онд шилдэг татвар төлөгч, 2008 онд Орх аймгийн нийгмийн даатгалын хилцээс тэргүүний шимтгэл төлөгч байгуулгаар шалгарч, Эрсийн хязгаарлагдсан төрөстэй компани байгуулагдсан цагаас хойш Эрдэнэ хотын болон үйлдвэрийн бүх цех хэсэгт барилгын их урсгал засвар хийхин зэрэгцээ, гадна талын ээж бүрэн тогтцолтой 140-280 хүүхдийн яйсэл цэцэрлэгийн 6 барилга, орон сууцны гатишээ 11 барилга, ээж бүрэн тоног төхөөрөмжтэй 2000 ампер совлийн барилгын өргөтгөл, Баяжуул хотын том бүтлүүрийн цехийн 110 тонны хөдөр буулгах тавцсан хөдрийн дурхайн диспетчерийн пункт, Баяжуул фабрикийн хаягдал тунгаах цөөр бүтлүүрийн 16 дугаар суурь, Эрдэнэ тоншлооны төвийн гадна бохирусны шугам, дулааны шугам, улс ангамжийн шугамын угсралт, дулааны үсдийн барилга угсралт, засвар механизмын суудлын ангар агуулах хөл, сотхорын хэсгийн хийн цэвэрлэгээний өргөтгөлийн барилга угсралт, хөдрийн дурхайн тесрэг дэлбэрэх материалын өргөтгөлийн барилга угсралт, машин угаалгын барилга байгууламж, дулааны станцын турбиний өргөтгөл, автоэврийн байгууллагын шатхуун түгээгчийн барилга угсралт, гадны шугам сүлжээний ажил, цахилгаан цехийн хүүхдийн агуулгын барилгын суурийн ажил, спорт орчны цанны мазын барилга угсралт, сэлэн амралтын цанны базын хяналтын хэсгийн барилгын угсралт зэрэг олон барилга барьж чанарын сайн дүнтэйгээр ашиглалтанд өгөөд байна. Тус хамтлагын дунд Монгол улсын барилгын мэрэгчсэн инженер 3, мэрэгчсэн төсөвчин 3, мэрэгчсэн эдийн засагч 1, мэрэгчсэн нэгтлэн бодгоч 1 ажиллаж байна. Эрсийн хязгаарлагдсан төрөстэй компани хамт олонны дотор Алтан гадас одонд 3, хөлмөнх хүндэт медалтанд 8, Монгол улсын тэргүүний барилгачд 43, онц тээвэрчин 1, тэргүүний эдийн засагч 2 хүн ажилдгийн зэрэгцээ, сангийн яамны хүндэж явах хүчгээр 1, зам тээвэр барилгаот байгуулалтын яамны хүндэж явах хүчгээр 11, жирөөхөн нэрвж шагналаар 1 хүн шагнагдсан байна. Эрсийн хязгаарлагдсан төрөстэй компани нийгмийн хариуцлагатай компаний хувьд Эрдэнэ төлөвлөр хязгаарлагдсан төрөстэй компани захиргаа болон үйлдвэрчний эвлэгийн хооронд байгуулсан хамтын гэрээний дагуу ажиллахстайхаа нийгмийн хөнгөлөлт тэтгэвэр тэтгэмжийн нэмэгдэлд жилд 947.4 сая төгрөг зарцуулдаг барилгын томоохон компани нэг болжээ.